같이 왔다 가. 아하. 힌트기 이래 힌트기. 보사. 아니야. 이틀 할때 기분 개로 사정스럽게 좀 치면 안 나가지고. 오야 거의 비해. 한데 TV 와서 무지고 그만한 생각보다 다 왔을 때도 좀 어떻게 치면 안 나가지고. 야, 야비 아무라. 자 이거 왔어. 자 이제 복귀미 잡아야 돼. 자 아시고. 자 이 뭘 이렇게 막자. 어 제리, 와 민주 거 칩스 칩. 됐다. 자, 다음에 또 누구 사지하면 뜻이지. 아, 자 누구 뜻이? 아, 이 말이 향가다 마치 반. 약 작사시 앞서 아시고 아시고 돌을 돌렸나. 야, 빨리 좀 봐서. 와, 자, 치쳐봤어. 야, 지금 네가 마스크 때. 좀 빨리 뜻이도 잡아서 그럴 뜻이. 팀이 맞아, 많이. 마이너 허리 보호 주세요. 잠깐. 나 오늘 나또 허리가 좀 잘 쓰였거든. 아이도 좀 오늘 매기 오지 말자. 오늘도 오늘 가지 깨서 이제 오래 드시더라. 야무 참고 사갈 나 사와 왔더라고요. 자자. 어, 진이 미르칠지 여섯 대 희좀 미르칠리만 이래. 진이 고런촌 자랑 타원기 간츠가 우드는 아이칠은. 그디 어디 버스 우드는 빛들 요가라 이때 저거 요가라 안들힌 데야. 좀 뭐 희지 왔고 뭐 나다 아이칠아. 좀 하도 쓰시디. 애들 훈부스가 내 할때 함기 뭐 이때 온저 없이 오고 막고요. 나. 비나초. 자. 약. 이제 거꾸로 먹어줘. 스타사. 날 따라 내가 이렇게 오고 그들 거꾸로 아 멀지. 멀지노. 멀지. 내 뜻이야. 자, 마이르타 후크두든 마이르타. 오차 들킷 보덕식 다리 들킷 다사식 와킷 어찌 테이르디 어디든 오근 나온 후승이로 마이르타. 안녕하십니까. 자, 아무리 그리. 신호 신지대 바이레민 들기. 신라이민 들. 자, 바이레민 들기야. 자, 그럼 바이레민 쳐주노. 해피 바이레민. 자, 자, 자. 미치고름타. 어? 미치고름타 어쩌다니까? 지주 죽더라고 일로. 왜? 아니, 미치고름타. 한노 일래. 자, 이킴 던디가 잡사라 쫓으면 했디나. 아, 지. 자, 미치가름튼. 자, 하미나. 아. 오늘들 바이리 오늘. 뜻다. 진주의 바이리. 만한 이스트 잠인 상태인 가즈라스. 오늘들 단닉 아리 고수 만을 털었고에. 야. 오늘들 바이리 오늘 오추라스 비 단닉 작은 흑고에 재밌고에. 야스다 바이리 라미다. 비 단닉 유로스 오르 작은 흑고 어떡지노. 야스다 먹니 작다 억지진다. 마 마나 이 술도못대 갖추는 것이다 이놈이. 그는 우정이 술도못대고야. 뭐 그럴까? 뭐 그다음 그럴까? 마나 인도 노골트는 우대슈다. 야마 우대겠. 나 노골트는 우대슈. 오오오오 우대겠 닥쳐. 하지만 우대겠. 야 우대슈 어떻게 뭐? 그래 네 대니 다뤘고해. 우리들 좀 바이리 우들 주대. 나 왜 가든? 나 어때? 헐킹 놀래라. 어, 들어라. 자, 아흐미네. 어. 돌 보고도 갈수 없다. 예스. 돌 보고도 나보다 바이러 오르게. 신원 신지대 술대 사관님들께서 바로 바이러 오르자. 돌 보고도 나보다 아흐미네. 자, 익스테라 다 익스테가 아무튼 만나 졸음에 하셔도 어쩌고 신지 돌지. 이렇게 미치겠지다. 바이러리야. 졸음이 하신 신지 그게 뭐. 만화 졸음이 하신 도가 마신 옷도
Та очоод тэнд очоо шинжилээ тэмдэглэнэ. Ойлгосон уу? Би аваагаа дагуулж явчихоо. Дагуулаад яваа. Өнөөдөр таны эрхийг асахгүй. Ёстой байна. Алгаа шаснаа аха. За ёстой. Сабен басо. Сабен. Оо, бачаа басо. Аюулгүй байдал шалхаа марцсан байна уучлаарай басо. Аюулгүй байна басо. Хуу. Уучлаарай басо. Зачсан байна уучлаарай. Хаашаа гэж. Оо. Шалах. Хэрэг гэр гэр. Сайн байна. Сайн байна. Ашаа суугач. Оо, уучлаарай басаа. Аюулгүй байл. Шалгаадах юм. Уучлаарай. Болох юм байна басаа. За. Болох юм байна. Баярлаа. Энэ манай ажлын онцлог юм байна л да. Аа. Би хамгаалагч. Заавал ингэ шалгах ёстой. А зөөгчөө. Би чамд зориулж. Бас ингэ шалгах ёстой юм байна. Санаа тавханы юу чи мэндийг үргэе? Би энэ дарсыг чамд зориулж Италиас авчирсан. Хамгийн үнэтэй. 27 жил дарсан дарс л да. Баярлалаа. За ингээд шинэ жилийн минь төргий. Сайхан байна хамттай байхад. Хамттай шинэ оноо хүтгэж байгаа. Болох юм байна. За, тэг бос дахиад ийг өгөөрэ. Баярлалаа босо. Шалгацлаа. Айлгүй юм байна. За, ингэ тэглээ. Тулгая да. Тулгачаад. За, байж гараа. Байж гараа. Төрүүн бол ингэж үзээгүй шүү. Байж гараа. Алий. Айлаа нэг үзээ тэгье. Айлгүй байлиг үднэс. Алий. Өөр юм байна босо. Өөр юм байна босо. Үзлүү. За. За, зүгөр ууч. Зөөгч хоолоо. Та бүхний үчийн зог. За, баярлалаа. За, та сайн байна. Баярлалаа. Энэ тоглоом ах л да. Аа. За, чамд зориулж өчгөр би гаргасан. Сайхан боллоо. Сайхан боллоо. Бачаа. Басаа. Шалгаадах. Айлгүй. Бачаа. Тэс. Бачаа. Одохон. Шалах хэрэгтэй бол байна. Бачаа. Одохон. Бачаа. Шалгаад аймаар хоол байна. Бачаа. Бачаа. Одохон. Үлгэрээ. Бачаа. Ажиггүй хайцал тавэр байж гараа. Ногоон нь аюулгүй байна. Одоохон, удааг нь амсаадгүй. Одоохон. Одоохон. Аюулгүй бол байна. Яа, шалгачлаа. Одоо арай минийхийг шалгах юм биш үсттэй. Таних бол над татдаг уу? Аа, би зүгээр тоглосон. За, сайхан бол. Сайхан боллоо. Нэрээ аюулаа. Үжигдэх үү? Тэгээ завж гэлээ. Тэгэл. Ажгара? Ажгара басаа. Аюулгүй байдлын үдэ шалгадах юм. Ажгара. Али? Үжигдэрэ. Үжигдэрэ. Аюулгүй манай басаа болох юм байна. За. Үжигдэрэ. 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 Хойлох нэ бийж болдог. Гэхдээ чи миний ажил болохоор хэвээр болдог юм шиг.
Бажгараа? Бажгараа? Би ингэж хадгаагүй шүү бажгараа? Тохон? Бажгараа? Бажгараа? Хуй! Аа бажгараа? Бажгараа? Аюулгүй байдлын үүднээс бажгараа? Яачих вэ? Манай босоо дэлхийд дэлбэрэхсүүд алга байна болох юм байна. Мөчгдээрээ. Сайхан мөчгдээрээ. За за би бүжүүлэх боллоо. За дараад нь хойлоо бүжгэлээ да. Ичвд нөгөө бэлчин сюрприз өгөөлөх үү? Тэгээч. Сюрприз. Сюрприз. Үүлтэй тэнгэрээс охноор яаж үзүүтэй мотоос бэлтүүл хүн царга хөдөлсөөр тасаа. Болооч. Засан мөгтөнд дагуулсаар өвлийн өн аван хөрлцөн ирлээ. Баярлалаа өвлийн өн аван. Чот ханаас юм жижиг юм болоод ирдэв бай. Олигтойхон том битэм олцсонгүй юу? Фейсбүк дээр зар яваад исэн. Ой, болчмор болчмор хорхон доо бодлохын дуртай та өвөл болохоор даардаг та өвсөн доогор. Бас гоо юу гинэ? Аа. Хөрхлээсэн шті сая. Билэг билэг ортол. Билэг. Ийж уншдаг байсан хөхд ямар том болоо ээ. Охо. Энэ бэлгний үйдсэн юм блээр. Боссын найз хүүхнийх. Боссын найз хүүхэн миний охин гэж өвлөн үгэн аваасаа бэлгээ аваарай. Баярлалаа. Аа баярлалаа илүү миний охин. Бажгараа. Бажгараа. Босс бүтээрээс өрхөн ойртохыг хориглоно. Аа. Аюулгүй байдлын үүднээс ойлгоорой. Аа за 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 за. Баярлалаа. За за. За өвлийн өвгөн аав нь ингээд буцсан юм да. Очих газар хол уулзах хөөгтүүд их байд. Юу вэ тэнэ өвдө? Хүүе, буцаад ирэхэд бүлэг шиг дайраад ирэхэд надаас би өөрөө хүлээрэ гараа авчия. Хөгжилтэй өвөө юу гоё. Миний чамд яриадсан сюрприз юм л дээ. Аа. Баярлалаа. Би задлаад үзчихв. Тэг тэг тэг. Задлаа. Дахиад хайрцагтай. Энд дотрийга. Задлаад үз. Ох. Бүгч. Би 2015 онд чамтай гэрлэх санал тавьж байгаа юм да. Зөвшөөрч гинэ чи. Үн үү? Нэ. Тэмэ. Зөвшөөрч гинэ. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Бажгара? Бажгара? Босо? Бажгара? Аутгара босо? Айдгүй байдлын үүднээс бажгара? Бажгара? Ич юу? Ой, ой, ой! Яачмаа? Баалт бат хэмбэ? Хөөе. Өргөжлөлтэй үнсэлдэрэ? Хамгаалалтаа буу. Оо, хамгаалт бос буугаагдав. Бишээ, наад хамгаалалтаа буулах. Аа, хамгаалт буугаад! Хамгаалт буугаад! Бос би дур гуруулгаа өгчээр хамгаат буугаад биш ээ хөөе чи өөрөө яв гэртээ хаар ойлгож гинүү би тэр хуйлахна баймаар ойлгож гинүү бажгараа бос намайг сайн гэртээ хайр гэж хэлв үү бажгараа чи чамайг гэртээ хайрч ихний хүүхдтэйгийн шинэ оноо гаргах гэж хэлж бай баярлаа босо ах утга гэрүүлтэйгээ чи ном баярлаа босо би явлаа шүү босо бажгараа босо Бас юу вэ? Бажгараа босоо гэр бүл хос олчих гэдэг нэг аваа явчих уу? Би ч анх мат аваа явуул гэж байна шүү дээ. Та хоёр та шинэ шинэ жилийн баярын мэдрэг. Хамгаалал хүсэл юм даа босоо. Амжилттай жолоог хамтдаа үтэлцсэн эрхэм хэрэглэгч харилцагч та бүхэндээ шинэ жилийн баярын мэнд хүргэе. Алтан жолоо бүр амжилттай жолоог хамтдаа. Ээ. Оо, хүрээд ирсэн үү? За миний хайчих. Бид бас. За бид бид юм байна. За даваа. Сайн сайн сайн. За сайн. За хүч. Цонхоор мандраа өсө бэлэг бодог байгаа юм уу? Чи байл 2 цагийн өмнө хуцнаар өсө бэлэг бодчих гэж хэлээ. Аа, машин гараснаа гэж. Цагаж өгч. За тэгээ зундаа ахчи уцтал. Гэр бүлээр хүрээд ир манад лом гаргана гэсэн шээ. За за за. Бууч. Тэр өсөөг байгаа юм уу? За одоохон л энэ хувьс өдөрөөс бодож чинь хувьс тахна. Чи байл 2 цагийн өмнө яасан? 2 цагийн өмнө надад хувьсаа бодчихгүй байсан чи. За юу сүртэй юм бэ чи?
Аа. Аа, надад жоох чирэг. Андитэ. Шамиртэ айл хуцаа юм шиг. Хурдлаа хөө зондоо гасаа. Би замаараа бас нэг аяа. Би дэлгүүр орох юм уу амар гэсэн. Хөөхтөх бэлэг сэтгэв. Бэлэг, бэлэг, би хоёр бэлэг бэлдэж байж тээ. Хоёр бүтний хэрэг. За, биш. Айд айд хурдлаа хуцаа юм шиг. За. За. Одоо хотго. Гадар мөгдөр ихтэй байна яа. Тийм байна уу? Ээж бэлэн босноо. Ээж хуцаа юм шиг шнөө. Би айд өчигдөрөөс хойш бэлдчихэд байж штэ чи. Ах та гоочлон усад өчтрөөс ихэ бэлдсэн байгаа. Та хурдлаараа хөө нар судах байли. Хүүе. Юу вэ? Тайран. Би юу яваа байлаа. Яаж? Надад өмсчгөр ажилтай юм юу байгаа? Юу ч байхгүй юм шин. Өчөд юу яриад та? Таа дөрөвл явчихэж хэрэггүй. Чи зундаа гахад очих гэр бүлэрэн он гаргачих чи яваа болоод чи юу? Ямар надад ойлгохтой өмсчгөр чи байдаг чи. Оо ч удам. Болвол чи юм. Ирээд дөрөв шкафар дөрөв чиний хуцвэн штэ чи. Шкафар ч удаа хуцлууч чи багтахгүй байгаа үстэй чи. Юу гэсэн ямар утсан? Чи шкафар дөрөв чиний хуцвэн штэ чи. Ганцхан болоод миний нэг сороч өгнө. Өөр юу байгаа мэдэхгүй. Дэлгүүр дөрөв хуцвэн штэ чи. Харин өмсчөр олигтай юм алга тэнц чи. Чи олигтой юм алга. Олигтой чи. Олигтой чи. Дэлгүүр дөрөв хуцвэн штэ чи. Алдаа чи. Үсэл алга чи. Нот дэлгүүр дөрөв хуцвэн штэ чи. Алдаа. Нийт юу юм? Энэ харалт. Миний уу янарат. Тэр нара энэ гоё яга мань батаж байна. Энийг өмсчихөө дээ энэ. Яаж чадах юм? Энэ гоё батаж байна. Энэ гоё юм хар бүр энэ цаата батаж байна. Энэ харалт. Устаа уран батаж энэ өмсөх юм чи. За өмсчмөр нэг ч байхгүй гоц дээ. Зөвлөө энэ батаж байна шүү дээ чи гоё. За алийг өмсөх юм бэ? Энийг өмсөх явчих энэ. Шаш би наадах чи зөндөө хань цаасаар өмсөх гэжсэн. Яг л тэрийг өмсөх юм ааш шүү. Нэг өмсөж удаа дахиад өмсөж явах. Шаш шаш. Чи энийг өмсөж явчих. Энэ гоё л юм шүү дээ. Энийг өмсөж чинь. Шаш нэг гэчи. Энэ сэний өмсөх гэсэн. Сэний юм би чи бүр чи нэг бүр хавмаар гэж үгсээр байгаа давхуулаа биз дээ. Яа ди наадах чи уртаа авсан бахарна. Зүүрээд бүр шагнаа авсан юм. Багсан юм би ч таа. Хитой. Шар хөтлөөрөө нэг бадал яваад ирэв чи юу гэсэн юм бэ чи? Ойч. Энийг өмсчих. Энэ гоё бадал биш дээ. Би ямар наадах чи өмсөхгүй авсан юм уу? Үтгэ яах гэж өгсөн юм? Би фойсон гэдэг хэрэгсэн. Яа юу гэсэн юм бэ? Чи юу нааш болоод энийг өмсчих. Энэ гоё юм биш дээ хараа. Энийг өмсчихгүй. Бид чи тийм энэ гоё харагдаж шээ. Энийг өмсчих чи бас. Бас нэг заагаад ирээ. Оо за шүтээ. Йоо за хурдлаараа би аль хоёр цагийн өмнө та нарт явъя гэж хэлсэн шүү. Чи хүм бүгд хаа татчих яах вэ? Ээ чи. Хурдлаа чи. За. Уцундраа өсөлтэй чи. Баяр наадам болохоор жоом гарахад шүү. Баяр наадам жоом гарах. Хурдлаараа манах. Зунд уухад ч жоом гарах шүү дээ. Хурдлаараа. Өдрүүг бат. Яаж чад. Замаараа бас тэтэр. Нэг л өсөлтөө явъя. Хурдлаа чад. Гари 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 гари. Хурдлаа. Юу вэ? Багтаа. Ясаа. Яг яг явах болохоор. Чамд ямар байна? Яг явах болохоор. Чи яаж чад юм болтуул. Хамаг цаг явж байгаа хөөе. Яаж явах болохоор чи яаж? Чи яаж чад юм болтуул. Чамд яаж чадах вэ? Чи юу? Яаж чад гэсэн юм бэ? Чи юу бацаад одоо шинэ амга гараад таш. Айгуу цамд явж байгаа төгжилж байгаа болов болов болов. Юу бацсан байсан юм? За. Яг чи цаа матхгүй нэг гарах байхгүй байна. Батхгүй л өгсөн шүү. Чи хоёр цагийн өмнө сундах яригуд би чамд яригуд чи зилдсэн байсан бол би уусаа. Тэр хараа. Нараа. Цонто ахын хүүхдүүд өгчээсэн бэлгээр мартсан. Чи ч юм мартчихлаа өстэй. Чи мартсан байгаас тий. Ань түү энийг аваа гаргах шүү. Би хоёр цагийн өмнө яриа өстэй. Цонто ахын яриа. Мартчихлаа шүү. Одоо юм мартаагүй. Одоо юм мартаагүй. Чи ер нь мартаагүй. Мартаагүй. Мартсанаас юм ба. Би за аваа та хоёр хайцах цагаа. Миний хоо. Хүүхдээ мартсан байж тэр чинь боо чи. Боё боё чи. Бүгд өөр хүүхдээ мартаад чи одоо боё чи. Чи ч гэсэн мартаад би. Яа цамд чи чи. Яа би. Имэл яа гацлаа. Юу вэ? Би. Юу яриад байгаа бэ? Миний амьд томсон би ач хэмээ гэдэг ихтэй саргы. Хатаа би томтоо хоёр цагийн хэрэгсэл. Тэгтээ 10 жилийн өмнө Атмор брэнд нэрээр анх олон түмэндээ танигдж ирсэн манай компани Монгол улсын өнцөг болон бүрт барилга, төр төсмөд дэд үтсийн салбарт зөв технологи хязгааргүй энергиөрөө тоор шин технологи, шилдэг технологиг гайхамшигт үйлчлэгийг хүргэхийг зорин ажилласаар ирлээ. Алдаа оноод энсэлсэн 10 жилийн хугацаанд нэгэн зорилгын дор нэгэн завин сууж хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн төлөө тэмүүлж байгаа хамт олондоо мөн нийт
хамтран ажилладаг байгууллага болон хэрэглэгч үйлчлүүлэгч та нартай 10 жилийн ой мэндийг хүргэж байна. Атмор компани хамт олноос ирж буй шинэ онд эрүүл энх байж хамтдаа амжилт хүтээлэ хайхуулсан он жил болно гэдэгт итгэлтэй байна. Шинэ оны баярын мэнд хүргэе. Энэ мөө. Энний эсэл давхара. За, энэ өгш бага. Авсавсавс. За. Мөн үү? Мөө мөө. За, бишүүлэр энэ магач. Алтхан энэ шүү. Оо сайн байна. За шинэ оны мэд хүргье. Шинэ оны мэд хүргье. За сайхан баярлаж, сайхан баярлаж байна. Оо сайхан баярлаж. За өвгөн аав нь гарах гэсэн юм аа. Наа машин хамтуулчих. Өвгөн гарах гэсэн. Энэ миний машин. Оо наа чи чиний машин биш юм биш үү? Энэ миний машин биш шүү дээ. Энэ хин миний машин биш гэсэн. Чиний машин биш юм биш үү гэж юм? Миний машин биш юм биш. Та юу? Хин миний машин биш юм биш гэсэн. Өчигсээ тойроод гарч чиний машин биш юм биш юм шүү гэж асууж штэ. Та өөрөөсөө тэгж асуугаа штэ. Чиний машин биш юм биш юм уу гэж би миний машин биш юм биш. Юу ярьчих вэ? Та одоо юу гэж байгаа юм бэ? Юу та өөрөө юу асуугаад байгаа юм бэ? Би машинаар гарах нь чиний машин биш юм биш юм биш үү гэж асууж штэ. Энэ миний машин биш юм биш юм бишээ. Миний машин энэ би бас машинаа гарах гэдэг штэ. Хайшаа би ногоо гүрдтэй болохоор ногоо жарийсэн жолооч гэж бодсон юм аа. Оо харин би ногоон гүрдтэй болохоор ногоо жарийсэн жолооч болов гэд. Тэг ногоо би ногоон гүрдтэй цагаан машины жолооч. Энэ одоо ямар бол энэ аа? 2015 хөв. Энэ хөв гэдэг чинь харахад дуурал. Наа чи хөвсгөл л дөө. Хөвсгөл. Тий. 2015 онд хөдлөхгүй гэж штэ. Энэ одоо яаж хөвсгөл. Наа чи 2015 гэсэн дугаартай хөвсгөлийн машин баггүй та. Би зөв тоглоод хэлж штэ. Энэ утасны дугаараа биш 50 гөрөө. Айхгүй би ямарсандаа хүлээгээд сууж. Ямар балаа юм. Одоо ажилтны компани бол ирэхгүй те. Гүч одоо айл болгон шинжилгээ хийж байгаа биш яаж ирэх юм. Яах вэ ч одоо. Энэ ойрхон орсон л байгаа л да. Энэ байрнууд л байгаа л да. Өчигд 2015 хувийн жолооч байна уу? Үгүй ээ. 2015 хувийн жолооч байна уу? Ой, ой, чамаа сонсохгүй. Одоо бүх айлыг шинжилгээ хийж байна уу? Юу гэж чамаас олчих юм бэ чи? Би одоо яах юм бэ? Хөөш ингээ. Гэж би яарад байна шүү дээ. Яах юм бэ чи? Чи машин ангид гарч ийж нь чирээд төнгөс би гараа авчи. Өмнө батлаад би машин анааш нь яаж авах вэ? Чи яа балай машин оо гарлаа одоо чи манай минимум хайртай хорлоо одоо зам дээр хүлээгээ байж байгаа шүү дээ. Сая би найз хондоо хилцсэн байхгүй уцаа. Миний хайр зам дээр хүлээгээ зогсчих хайрын дайраад авах хилцсэн одоо. Таарчгаа. Яалаа. Яас гинэ найзхнаа яана. Зам дээр зогсчих дайраад авах хилцсэн. Чи одоо найзгаа ингээд зам дээр зогсчих нь дайрчаад бусаад ачаад авах юм уу? Үгүй балаарад байгаа юм даа баяр хөдөр. Энэ одоо тохиол мохол байдгүй батал. Яаж наатаж тохиол авах чи? Юу юу гон гарлаа. Одоо би яах юм бэ? Ой, цаат чим шүү. Ой, хей, жало. Ой, миний шинэ машин. Биш, биш. Өнөх төрөлд алд штэ. Тэр цагаан төрөлд алд штэ. Ямар очир вэ? Оо, тийм үү. Тийм штэ. Оо, энэ машин дангаа тавьчихад байна. За, сайхан баярлаж байна уу? За, сайхан. Шинэ оны минь төгөө. Шинэ. Шинэ шинэ машин биш үү? Өнөх биш штэ. Өнөх тэр цагаан төрөлд алд штэ. Чи гарч чадахгүй заяа. Шинэ машиныг бит өрийн машин дангаа тавьчихсан байна. Бит өрийн машиныг энэ ногоон шарис дангаа тавьчихсан байна. Харж байна уу? Оо, ямар вагон байна? Дэгөө тавьчихлиггүй юу? Яга тавьчих. Уцаа тавиаггүй байноу. Уцаа тавиаггүй. Манай харамгийн хатан намайг Монгол ирээд хамт он гаргах гэж явахгүй тий. Яг яар бачимтэй. Тэр явахгүй. Би ч ихнэр хөтө очимоор байна. Яарад энэ.
хүн дарийн эхнэр хүүхдүүд үүдэг одоо манай найз охин бас үүдэгэл байж шүү дээ. Би төрөөсөө хүлээсэн баггүй. Тэгвэл энэний жолооч бодоо олъё та. Хаанаас авах юм бэ? Тийм шүү дээ. Юу юуг он гараа юм. Харин тийм шүү дээ. Монголчууд бид нар ярддаг шүү дээ. Хүлээд ойлгохгүй. Маханд нь ойлгуулаа гэж. Энэний жолооч гараад маханд нь ойлгуулаа. Бараг үнэн баг шүү. Тийм шүү дээ. За жив гар гараа авчи. Явч чам. Гараа авчи. Ача ача амжилт нь батараад. Хүү ашрах гэж ача ача амжилт нь батараад. Зүгээр гараад ирэх юм гурван хэлж байгаа. Ашраа зөө. Өөр ахиж машин өмнө таргуу хатлах ашраа. Найдада энэ юм шүү. Ой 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 ой. Ой. Багаар гац гар хүчлээ. Өөр энэ машины жолооч хүмүүн үү? А? Яасын? Юу яасын гэж? Машины жолооч хүмүүс гэж асуугаад шүү. Чи бүхэл үүтэ автомашин үүтэ орж ардаг гарцыг таглаа зогцсон байгаа энэ бүдүүлэг чарийсэн жолооч өөрөө мөн үү? Мөн бол яа нэг чинь. Бишээ. Бишээ. Би биш. Би биш. Аа биш юм уу? Бишээ. Яас энэ машина гаргах гэж байгаа юм байна. Оо та машинаас гаргах гэж байгаа юм уу? Тэг мөн юм шиг хариулах юм. Би гэж ойлгоод юм. Та машин аньд гаргаж чадахгүй саяа. Яагаад би нараа 2015 хөв гэдэг энэ мөн хөгийн машин. Энэ мөн хөгийн машин. Хайлаа тавьчих байгаа. Хөөхтэй тэний машин байгаа юм уу? Ош ингээ манай хаа. Одоо бид шинэ гаргах чинь. Юу юу машин гаргалаа. Ингээ хүлээгээ байжсэн дор цай. Ингээ энэ тэндээс мод чулуу авчиж чадах юм уу? Жолооч нь харлаа. Яа. Мод чулуу. Дүндэр. Үгүй ээ. Энд чи хөргөн автомат машин. Хитэ болоо сараад авчих юм бид та нарыг яаж хийж байгаа. Мада цараад амнуу бидэрт ямар амаа. Шинэ гарах гэдэг шүү дээ. Тийм үү? Харин тийм ямар нэг бүдүүлэг амтай гэж нэгдэг байна. Нэр бас хүн чинь хүний өмч хэрэг шүү. Харин тийм шинэ гарах чигэд бас юм хагас хинхлэ дими яха. Өө харин тийм тийш дээ бас нэр. Бас нэрээ тийш шүү. Бас хүний өмч. Хүний өмч хөрөнгөд хамаагүй хардаж болохгүй шүү. Тийш дээ. Одоо яах вэ гэвэл тийм ээ. Тэгэхээр ингийн сая. Хэдүүлээ ингийн. Зүгээр өж яхаар. Тал тал тийшээ тараад. Айлаа. Аа бэн бэн гэж гүн хэрэлтчлээ. Харин эхнэрийн утсан дээр сүнсгүй амтан гэж байхаар нь тийм болгох сонирхоо залгсан чи харин миний утас дуурдаг байсан юм уу намшиж. Харин тань дээр л очиж он гарахаас одоо машинаа бариад яваад очлаа гэж. За. Ой. Хош. Аа. Ой. Аа. Шинэ машина тэгж тавьсан уу? Тий, яасан. Оо, чи тань дээр тэмдэг. Оо, оо. Оо, бариад. Бариад. Чи яа. Яагаад та мөсөө? Яагаад ингэж хайдаг юм бэ? Хай тамшиг үдэ ойлгож хэлсэн юм байна. Чүмө яхараа машин ингэж тавьчих байж хүм. Юу яриад байгаа? Би машины яаж тавьсан юм? Би жарис чиний машин уу? Биш юу яриад байгаа? Миний машин цовдсон цагаан бүрүүс. Бүрүүс ээ. Тий. Чиний машин чи хаана байгаа? Энд юмний арслалтай биш тэр байна шүү дээ. Энэ цагаан бүрүүс чиний машин юм уу? Тий. Оо, тэнийг эмчлүүд яах гэж ухцсан чи? Солиотой машин бөөм бөнөрө хүн рүү даргаж хүн зугчалт дарах шít. Чи тэр ямар аа тий. Би энэ жари эсэж жолооч бишээ гэд хэлчүүл болох юм шүү. Энэ бас тэгчих. Нэг хит хайлтга таарсан хөрөө шít. Гүрдэн мөрдөн уурс татаад яаж байгаа? Он гарч авсан соёлтой байгаач. Соёлтой байгаач зуудын царилчих. Машин байнгтай. Тал тал тийшээ тараад айл айлын орц руу ороод хаалга тогшоод асууя. 2015 хүүийн жолооч байна. Бүх айдудаас асуу. Асуу. Тааш. Хайр байж байна. Хайр байна. Ах энэ дээр байж байна. Жолооч нь гарах юм уу? Шууд бид нар чөвөлдөөс мэдэрдээ. Хэн би юу? Би. За зүг бистэ. Нэг нь машиныг яг манад байж байгаа. Би чихний хүү манаа байж. Би. Та манаа байж. Жолооч нь гарах гэж шүгэлдэж гарч ирээд дармаа гинэ. Ха. Их гэрлээ хаалсан цааш яа. Их гэрлээ хаалсан. Их гэрлээ гэж юу вэ? Жолооч нь их гэрлээ хаалхгүй. Их гэрлээ хаалхгүй юу? Ойлгож байна уу ингэ? Шүгэл дээр.
Хинтли байна. Осыг нь жижиг хилчлээ. Жолоо чинь олж агаад нармагийн нэгэд хилчлээ. Юу юу он гарлаа штэ. Манай найз зохион сай залгаад яач вэ ирж ийн үгэ залгаад. Ямар өөдгөө жолоо чинь яахаара юм уу? Хойд нэг уулзаад та. За. Би чиний машин гэж мэдээд байна. Энэ жари хэсэг чиний машин гэж мэдээд байна. Хүн артын цуглаас өмгөөс наа машин холдуулчихдаг хөө. Жалуу миний машин тэр чаанага дөрөв даралтай. Баггүй шүү чи он гарахд ийж ёо жалуу тэвэн биш ёо. Сэтгэлээ жоохон биелчихээ. Үний сэтгөө жалуу. Дөрөв дараа чиний юм уу? Мөнийх штэ. А за за за. Би зөв чаваа яхаа зохилдуулсан. А за за. За зөвшөө ингээ за. Чи эдгэлийн байрлуу яваад тэр цаатлын орсон штэ. Ожоо хэрнээс суугаад би эдгэлийн байрлуу яваад чи. Хамаг бол 2015 төгөөж жолоо. За. Ааа, Ти. Жонкын нар контейнер маруудын карт чинь тог гаргадаг авдар штэ. Аа, тийм штэ. Асахгүй байхгүй. Би мэдэхгүй штэ. Хамгийн үжиж өнгөрөөгүй штэ. Мөнх цараа коноч дараа тасчихгүй юу да. Би мэдэхгүй штэ. Мөнхсэн тэр Lexus 4 дарал штэ. Таних ямар машин баха? Lexus 469. 469. Аа, мөнх өмнөх жагвар штэ. Мөнх Lexus-ны өмнөх жагвар штэ. 470, 460. Тийм, мөнх 470 таних 469. Тийм биш. Ош. Аа. Би энэгээр айл амтан хайгаа яваад очих чинь асуулт та. Асуухгүй. Энэ ахаар юм асуухаа би зал. За тэр цаатлын. Яган байшин дээр асуух. Хамгийн цаатлын орсон суура зөө. Ямар балаа юм байхаа. Жолооч нь олдохгүй штэ. Хаяр би яа. Шинэ он гарлаа штэ. Алтхолтой ахих. Хасаа. Наа шүү дээ. Аа. Юу басна? Шаха. Энд жарис таны машин гэдгийг би мэдээд байна. Түүнээс аж би мэдээд байгаа байхгүй юу? Чи таны машин биз дээ. Наа шираа. Чи сайн залуучууд тараа явчихсан байгаа дээр газ машин асаагаад онголгоод эндээс болто хөдөлчихөө заа юу. Тэгвэл одоо сайн залуучууд чи эргээд хүрээд ирэх юм бол боо юм бол. Айгуу машины чи эвдэр тэмхэлээ. Харли таны арваа нэ. Боо юм бол. Би болохоор хаа. Машин асаагаад зүгөө яахгүй би яахгүй. Би юу ч мтэггүй юм шиг нэг мэдсэн явцсан байдаг юм. Сайн. Гэс хотолцгаа. Аа! Энэ байсан байна. Энэ байсан байна. Чи. Чи намаг. Энэ машины жалаач гэж бодсон уу? Бишээ! Би бишээ! Биш юм уу? Бишээ! Би чаваа шалгасан! Айгуу чи намайг мөн гэж бодоод итгэх байсан уу? Би бишээ! Намаа шалгаад байгаа юм уу? Тий чамаг! Цохилдуулсан чинь зөрж тоглоод байгаа юм уу? Тий! Би чамаг зөрж тоглож байна! Энэ машины жалаач юм уу? Өөдө сэрж тоглоод ах нэрээ. За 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 хөш. Жолооч нь гадагш шүүлтэр ээ. Түүн энэ арх уу явчаад ир. Энэ зүгсэн нас юм ч юм ч юм. Өч юм уу? Юу бимби бомби бимби бомби гэдэг юм. Хм? Аа. Харин бодсоо манай найз их хорлоо надад залгаж шít. Хараа би чамаа бүхэл бүтэн цаг машин зам дээр хүлээлээ. Би чамаа салдаа гинэ. Тэр яага би гэр орондо харьмаар өстэй аагаа өгөөд хүлээчихсэн. Шинэ гаргасан юм найз хоносоо салчлаа штэ би. Одоо яах юм бэ нэрээ? Хүлээсэн бас харьмаар. Түнэри илмүү тэнийг машин асуулт. Залгнаас илмүү болчихсон. Илмүү яагаад машин асуулт салж байгаа бохгүй юу? Яаж байгаа юм бэ? Ууш. Биш би сайн бодлоо тийм ээ. Юм чи шатчихараа хөнхөө болчихдог штэ. Тэгэхээр ингэ энэ машины хараа. Энэ банкны онгоцоо бензиний банкны тагийг онгоцооч аа. Чөтөн зураа шатаач. Тэгээ шатаад хөнгө босоо энэ өргөж холдуулаа бүгдээр яваад гээ. Тэр үү. Монгол цааж онгоцоод уу. Үгүй ой. Чи хийхээ онгоцгүй монгол цааж. Хойлоч ирэх үү яхаа. Монгол цааж гэж ямар юм бэ? Энд ч монгол цааж юм шүү. Монгол цааж тийм үү? Юу яриад байгаа тань? Тэнийг юм уу? Монголчууд эртээрөө завхад
Ийч таяр сонссон. Юудгүй мэдгүй мэдгүй. Ой ой та нар харсаа энэ цааш. Ямар ч төлхөр арах нөх байхгүй. Ой яраа. Төлхөр наа нөө. Төлхөр наа нөө. Төлхөр наа нөө. Ийм яасы. Энэ чи дараас нь ингээ төлөлтэй юм уу? Ани та. Ин юуэ? Ин юуэ хөш аа? Ин юм юуэ? Гүй өгшөө энэ машин дэргээ олдуулахгүй болохгүй нэ өгш. Энэ 2015 гээ манай машин дэргийг зарлаад байна хөөе. Яс олдуулахгүй юу вэ гэдэг юм бэ чижээ? Али машин дэргээ олдуулъя. Аа энэ танаа машин юм уу? Манай машин шүү дээ чи одоо. Чи танаа хүү юм уу? Үгүй энэ манаа хүн шүү дээ. Гүй юу? Машин дэргээ олдуулъя. За за. Ах нь. Наш нам би чи 1-р бодоод. 2-р өнөөдөр баярын өдөр юм байна гэж бодоод. 10 секунд. Тохол тохол дуртаарай. 10. Йос. Би вэ барьж байгаа ш. 8. 7. Дуудра. Манайд төгөөч. Суугаад. Өрөөтөрөө суугаад байж. Би наач хартаа салах юм болыг арсич алсан. Салах гэсэн чи. Чи ямар цавгаар наасан юм? Салхил цавгаар наасан шүү. Тийм тэгээ салах гэсэн чи. Йоо. Гүч байж л да бити ингэж хэлээ. Бити даава. Хүүхд тамистайгаа зөрч шүү. Яа. Жихэн өглөө өгөн шүү. Тийм балаараа тааваараа тоглоод. Дисвит спирт мисэл төйнө. За салахгүй салахад яах юм бэ? Чи юу гэсэн насан туршдаа наад ажлаа хийн гэж. Яа тий сахалтайгаар л гэж яахгүй юу? Балай мэрэг. Юу тийм байна шүү. Амар тав хүүхдүүд минь. Сад өрнөдөнд нэмэн. Санчэр ган хөлсөөр. Цангинам хөтөн жаврын сүсөөр. Хүүхдүүд маань хайр яаж байна? Яа нэг сар ирдээ. А энэ ди хамгийн хөрхөн охин дүүхэн аавн айфон 8 цаан гартуул яа. Дадоо цаан. Одоо эдлэн авч чадгаа тий. 6 ш. О айфон 6 цаан. Энэ нь болгом барья. Ямар баян үгэн бэ? Бэ баянч. Атмороос өгч байгаа хгүй юу манай компани. Аа. Эрхэмсэг ной тадагтаа нараа. Монголын хамгийн залуу Эмоц продакшны зүгээс дул сарын мэндийг хүргэе. Шинон шинэ жилийн мэнд. Цус цагаан цас. Хоёр алган дээр минь хаялсан. Зургийн мөнхийн шүн шиг энэ үчийн доо. Зала гацуутан дули Нохи Нохи Дута дурдан тэшин жилдэр Нохи
дурсан ч дүрэн шин жилээ дуулээ. Дурсамж дүүрэн шинжилээ.